Сайн байцгаана уу? Бид Тэнүүга клубын, Тэнүүга компани Тэнүүга клубын баг тамирчид байна. А өнөөдрийн байдлаар бэлтгэлээ тараад Funny House нэвтрүүлгийн ас бэлдсэн асуултанд хөгжилтэй нэвтрүүлгийн бэлдсэн асуултанд хариулахаар ингээд цуглаад байна. Put your hands up, hands up. Put your hands up, hands up. За ингээд багийн ахлах сайхан Баатараас эхлэе. За. За асуултаа асуултын би уншиж өглөө. За сургуулийн би уншиж өгч. За. За багийн ахлагч сайхан Баатрын асуулт бол таны анхны болзоо хаана болзож юу хийж байсан бэ гэж. Тэр ч одоо мэдээж энэ хүүхэд насныхын л юу ярина шүү дээ, тий? Аа, хүүхэд. За за. За хүүхэд насны маань анхны болцоо төмөр замд болж илөө. Тэмцээний дуусчаад тэгээ төмөр замын тэр вокзалын уртлын нэг сааданд анхныхаа найз бүсгүйтэйгээ уулзчлаа да. За болжээ. За дараагийнх багийн довтлогч Алтан гэрэл Алтан толго. За За миний хувьд гэвэл одоо хизээ юм бэ? Хаана санахгүй шүү дээ ерөнхийдөө. Олон юм. Тэр нэлээ эртний юм шин одоо хаа юу гэж бод. Одоо 10 жилд байхдаа л юм уу да ерөнхийдөө. Парк тэр юм шиг үү гэж. Гүү хаа. Гүү хаа. 10 жилд байхдаа Дархуул аймгийн 9 дугаар дунд сургуульд сурдаг байхдаа л байсан болоо даа л гэж бодож байна доо. За хаана болзож исэн юу хийж исэн бэ? Юу хийж исэн бас. Багийн довтлогч өсөх хоёр. За би болохоор анхны болцоогоор Дорнот аймагт юм шиг байна шүү дээ. Би өөрөө Чи юу гэдэг лээ? Дорнот аймгийн 5 дугаар сургуулийн уртлын тэр саадан л анх болцож исэн даа. А? Тэр нууцчтай. За багийн довтлогч Бат миний би анх Дархуул аймгийн 1-р 10 жилийн сургуулийг төгсчихлээ. Тухайн үед сурж байхдаа айгу яг айгу тод санаж ин л да романтик болцож ил шүү дээ. Нэг охин захиа өгсөн нөгөө охин маань тэгсэн чинь хариуг нь өгөхдөө тэдэн давхрын тэр цонхны тэр дор наасан байгаа шүү гэх. Нөгөөдгөр очиод авал нөгөө болохгүй юу давцсан дороос авал уншсан чинь тэр нойлын тэд тэд парны завсар тийм авчулсан гэл нөгөөдгөө авсан чинь харин орой анги нөгөө жижүүр идэв шүү дээ жижүүр хийгээл жижүүрээ тарцсан тэгэл нөгөө парны завсар очиод авсан чинь ангид ороод ир. Тэгэл ангид орсон чинь харин нэг хөөх охинтой болцож исэн юм ба. За. Тэгэл яг хуу болзоол тэгэл ирээдүй өрөөдөө өрөөдрөө ярилцаа та. За мэгүрсэн. За миний анхны уулзал бол бас Дархуул аймгийн 15 дугаар сургууль дээр бас болж исэн. Тэгэл анхны уулзааг бол тэгэл сургуулийнхаа нэг давхар, хоёр давхар, гурван давхараар тэгэл алхаж өнгөрөөжсэн дээ. Маа төгсөж айгу романтик. За миний одоо анхны болзооч одоо орцонд болж исэн юм. Тэгээ баг багч нөө гадуур хамаагүй явахгүй тэгэл бэлтгэлээ дараал нөө орцон таалгын төгшөөл. За өөрөө тайлах нь ээж аав нь тайлах нь гэл ээж аав нь тайлал зүхтаан. Тэгээ өөрөө тайлал Аз гэ тэгэл тиймэрхүү л анхны болзоо одоо болж исэн юм да. За сайн байцгаана уу. Нөөгийн холбоон тоглогч Уун баяр байна. За минийх бас Дархуул аймагт сургуулийнхаа уртлын Котокон дээр болж исэн гэж санагдаж байна. За багийн довтлогч Бацаахан. За миний анхны болзоо бол Өмнө Говь аймагт болсон. За тэгээд тийм одоо орц морц тийм байсангүй тэгээд хөдөө малдсан шүү дээ. Тэгээд нар жарахыг харуулж ирсэн да. Нар жаргахыг харуулж ирсэн гэж шүү. За дараагийн суглааг да одоо баруун талаас авчи. Тэнүү багийн довтлогч Бацаахнаас авчи. Зүгээр зүгээр харин хоёр талаас авчи та. Ингээд ээлжлэл ээлжлэл авчи. За. Ингээд яваад байгаа юм зүг биз дээ. За, нэ суглаагаа өгөрөө. Уншин штэ. Огт танихгүй бүсгүн хажууд сэрж байсан удаа би өө гэж. Үнээр нийлэн штэ. Үнээр нийлэн шүү. Байхгүй шүү дээ. Нэр нь байхгүй. Өстө амлж байна байхгүй шүү. Нэр нь байхгүй. За миний хувьд ч гэсэн бас байхгүй. Кадр тасраагүй юм чи. Байхгүй. Байхгүй юм да угаасаа. Угаасаа яаж байх вэ? Тийм тохиолдол гарах бол байхгүй шүү дээ. Чамд байлгүй. За. Өсгөө дөнө. Тийм тохиолдол надад ч гэсэн байхгүй шүү дээ. За би өнний ажид ирсэн. Надад ч гэсэн одоо байхгүй да. За би ч н байхгүй байх. Тийм бол өстой байх. За. Дараагийнхаа суглааг Алтан талаг. За, найз дөгч суглаад. За. За, та өөр таалагдсан бүсгүйтэйгээ танилцаад дугаарыг нь яаж авах вэ? Одоо үзүүлэх нь штэ найз нөхдөд биднэрт. Яаж авах вэ гэж ярьж өгнө гэж. Ер нь Сайхан Баатартай хоёр хар багаас найзлсан. 3 дугаар ангиас хойш найзтай. Би бас тэр үедээ бас жоохон ичимхий байсан юм уу да. Тэгээд найзгаа их явуулдаг байлаа бас. Таалагдвал дугаарыг авах. Их явуулдаг байсан. Ихэнч бас юм байна. Явуулж ингэж штэ болсон биз. Э намайг ч бас олон явуулсан да. За, Сайхан Баатар. За би ч нэг л ялгаагүй те а гэт. Тэгээд бид угаасаа багасаа найзсан болохоор тэгэл тэгэл явуул та чи очи аваад ирэл тэгэл өө тэг байс гэж толгоно. Тэгвэл манай хүн очиод нэг эхлээд нэг гуйхаар яадаг юм шиг өгдөг юм шиг. Тэгэл өөрийг нэг жуддаг юм шиг нэг манай хүн. Өөрөө тэгээд өгөхгүй. Тэгэл очингууд л чи дугаар өгөхгүй нэг ч тэгэл. Чи яа дайш өөрийгөө гэлцсэн юм бэл. Үгүй чамаа гэсэн чи тэгэл. Тэгэл би чи өөрөө очиод авчих юм шиг. Тэр аа гэж бүтдэг юм. За, өсгөө. Дугаар нь яаж авах вэ? Би бол ярианы чадвар авахгүй. Зөв орд нь очиод шууд бүчих юм уу чаддаг юм уу гэж тэгэл найрж байгаа л дугаар За, нь. яаж үзэх? За үзье чи яаж. Үзүүлэхгүй гэсэн. За яаж Энд чи хааны нөхдөд штэ. За. Яаж найрах байсан? За, ай май тавих юм уу? Би нөхдөм. Чи би чи надад таалагдсан шүү дээ. Алти чам таалагдсан. Чи яаж авах вэ? Бүжиглээч. Тэгэл дугаар нь авна гэж. Чи өглөө бүжиглэхгүй дээ чам дугаараа өгөх нь байх. Урд нь очиод. Юм ярихгүй шүү. За яаш. Юм ярихгүй. За. За дугаар. За миний хувьд бол яг хуу мэдээж танилцсан юм чи яриа өрнүүлээ сууж байгаа. Ингээд дургуцгүй дугаараа өгч хэл гэж хэлэх байсан байх гэж бодож байна. За бимэр сөрөө. Би ч бас ер нь яг өөрөө л танилцчих юм шиг шууд өөрөө очиод тэгэл дугаар өгч юм өгч тэ яриа үдж байгаа л тэгэндээ. За би бол яг жоо ичимхий ч юм уу. Эхлээд нэг таньж мэддэг тэр нь тэр охины ч юм уу эсвэл тэр найз нөхдөдтэй нэг эхлээд холбогдож тэгжиж л утсыг олж авах та. Би бас амар тийм бүрэг талаа тий. Тэгээ найз нөхдөөрөө л холбогдуулж авах бах та. Би бол уцаар ч нэг ярих гэж байгаа л. Тэгэл тэгэл дугаарыг авчин да. За угна. Суглаага суглаараа дараагийн суглаа. Энэ суглаага алдчих үү дээ. Шипинг. За өгч. За танд хоч бий юу? Байдаг бол хочтой болсон түүх гинэ. За одоо бацаахнаас явах уу? Ой, сугалсан хүн шүү. За асуулт асуусан. За нэг хочмоч гэдэг юм бол байхгүй. Тэгээд нөгөө багасаа авгааж дуудсан нэртэй. Тэгээд бамбрууш гэж дууддаг гэсэн айгуу тийм махлаг хүүхдээсэн. Тэгээд ер нь тэгэл өвдөөл бас айгуу турсан да. За бацаахан. Намайг уусаа хамрал гэдэг гэсэн шүү дээ. Тэгэл хамар гэдэг өчтөөсөн тэгээ одоо Хэвээр юм байх уу? Манай гэж ер нь хэд эрт нэрээ их гойшлагдана ч гэсэн. Би намайг нөгөө онгор нүттэй болгоо. Нөгөө онин бууз гэж хөчлөлдөг гэсэн. Надад оч байхгүй юу? Байгаа шүү дээ. Ямар оч? Янзаг гэдэг нэг хоч байдаг. Аа. Янзтай төстэй. Амар янзтай төстэй амар юм туранхаа тийм гойл гэсэн. Тэгээд янзаг гэсэн. Зэ навагчтай одоо бол байхгүй 10 жил байхад Чимбалзуур гэдэг очтой байсан. Тэгэл 10 жил байхдаа тийм үеийнхнээсээ Арай жоохон үсрэлт сайтай тэгэл одоо колцон дээр болиулын бөмбөг өрж байгаа л чөлөөтэй ингээл тогтдог байсан болохоор бамбалзуур, чимбалзуур гэсэн утгатай манай 10 жилийнхэн тэгдэг байсан. Тэг чимбалзуур гэдэг. Одоо ч миний Facebook нэр чимбалзуур presents гэж. Яа, за бараг сурчлаа. Найзын сан зэн дээр. За надад ч юу жилийн өмнө хот би юу өгсөн өгсөн юм хоч өгсөн. Наа нөгөө юу пизи тоглож исэн чи би нөгөө гинт уурсан долондоо юу амар ууртаа гацсангуудаа тэгээд поро поро юмаа гэлцсэн аах. Тэг чи өөдөө шууд нэг ах маань болохоор поро өсгөө гэж нэрлэлсэн аах. Тэгээд би тэрнээс хойш поро өсгөө гэж нэрлэдэг. Манай багийнхан ерөөхдөө намайг Жамал гэдэг юм уу та. Жамал гэж Жамкал гэж дууддаг л та. Яа ядас Тэрний нөгөө гол нөгөө залуутай Жамалтай Жамалтай амар. Тэгээ манай багийнхан ерөөхдөө тэгж дууддаг юм да. Тэгээ дараагийн суглаа суулган чи юм байгаа лээ. Би бол байхгүй. Хилдүү энэ хожил байхгүй. Зүгээр сайхан агараа. Газ. Газ гэлээ. Би нөгөө очиж хэлчих юу. Очиж байгаа л яг олон янзын очтой байж алийг хэлэх вэ? За суглаа. Өсгөө. Дараагийн суглаа. Я барьж уншаад. Оддоос хэнийг харахаар чиний сэрэл хөдөлдөг вэ? Оддоос Тий, оддуудаас. Оо одоо ямар ч төрлийн Өөш манайхаа ийм биш өө. Ямар ч төрлийн жүжигчин, кино жүжигчин, тоглогч одоо ямар нэгэн од байна. Сэрэлч харахаар сэрэлнэ гэдэг од байна. Тийм юм бодож байгаагүй манай өртөөс. одоо боддог гэж хэлсэн. Одоо болж байгаа нэг харилцаа. Заавал хариулах юм чинь. За Микини минач хаа. Чинээсээ хөдөлсөн. Бикиний юу гэсэн бэ? Викини Минажа. Тэгээд авахгүй тэгээд дараагийнхаа. Надад байхгүй байхгүй. Тийм бол байхгүй. За байлгаад Айл байлгах тийм шаардлага байхгүй ч. Одоо ихтэртэй башаа самардуул. Гөө нэрээс та тийм бодож байгаагүй. Ерөөхдөө тийм байдаг юм аа. За бойд байхгүй. Би ч гэсэн надад бол нэг тийм бодоодох юм байдаг юм уу? Гэтэ яг одоо бодоо гэх юм бол Бейонсе гэж хэлчих тээ. Бацаахан. Вэс нөө хийн штэ нөө. Гадаад хүмүүс сонирхдаг штэ. Аминод дэжгүй штэ. Юм зүрийн дөрөв чиг шуулгаа дууч юм. Нууна. Би тэгж бодох штэ ярина. За тэгсэн. Би ч одоо юм бэ? Чи ингэ лээ. Романтик зүйл. Нөгөө кино. Чи миний зөвхөн байж ямар Чи миний яах. Йой, чи төгсгөлийг авчихсан юм шүү. Угаасаа орныхын толгойд Ялгаагүй л шүү дээ. Төгсгөлийн орны толгой дээр хиний Чи Бейонсе юм уу? Бейонсе. Шакира юу? Ер нь бол ер нь бол зөндөл байна шүү дээ. Бүгдийг хараад сэрэл хөдөлдөг шүү дээ. Бүгдийг хараад сэрэл хөдөлдөг шүү дээ. Од жүжигчид тоглогч нар байна. Та нар яагаад сэрлийг заавал секстэй холбоотой байна? Чи бас нэг сэрэл гэдэг чинь нөгөө талаараа ингээл бахарх, омогших бүх төрлийн л чи ямар хүнд тохиолддог сэрэл гэж нэг зүйл байдаг байхгүй юу? Мэдрэхүү. А түүнээс сексээр бол ярих юм бол өчнөө олон гой гой хүмүүс байгаа хөө. Эрэгтэй хүмүүс. Сэрэл сэрэл гэдэг шиг. Тэгээ тэрээс чи одоо миний шүтдэг тамирчид гэвэл би Бразилийн тийм жүжигчин Жибон өлөөлт жүжигчин гинэ өлөөлчин тэр тамирчин бол маш мундаг би тэрийг харахаар амар гоё тийм тоглогчийн хувьд бол маш гоё мэдрэмж төрдөг байхгүй. Энд чинь бас нэг төрлийн сэрэлж дээ. Яг та нар заавал секс тал. Тийм шүү. Тэ? Та нар надад санал нийлж байна уу? Юу амина мэн. Санал нийлж байна уу? Нийлэхгүй байж бас болоо. Олон төрлийн сэрэлтэй энд юм байна шүү. За. Ер нь асуултаа асуусан айгүй юу асуулт суусан айгүй гоё яриа явчихсан дэлгэрэнгүй. За унши. Хэрвээ шидтэн гарч ирээд таныг ямар нэгэн супер хүчтэй болгоё гэвэл ямар хүчтэй болмоор байна гэж. Нисэх нисдэг тийм. Нисэх хүчтэй. Нисэх хүчтэй. Ерөөсөө ингээл хүссэн газараа нисээд очдөг те. Супер супермен юм ааш. Супермен чинь жоохон дайчин талтай үгүй. Гайгүй шүү. Суперменс яг хүчтэй биш зүгээр нисдгийг л авч. Би хүчтэйг нь авна. Супермен хуугаад авч. За угна. Би тийм тэгвэл тийм оюун ухааны хүч авна. Авна. Юу сая хүч гэсэн юм уу? Суперменээс Ингэж тэр асуулт авал. Оо янз бүрийн л хүч байгаа шүү Одоо дээ. шидтэн гарч ирээд Хэрвээ шидтэн гарч ирээд Гаруудаас таныг ямар нэгэн супер хүчтэй болгоё гэвэл ямар хүчтэй болмоор байна? Оюуны бяцтай ноход их шиг гурван юм чинь нөгөө төмөр юм. X-Men шиг тийм байж болно. Эсвэл Тэг өөр шиг чи Нөө хүчтэй бот болъё шиг гэж ингээл болж тэ. Тэг өөр шиг чи гоё хүчтэй болчих. хин шиг. Аа наад бирч. За за бэрцэг гэж шүү. Тий. А би юу? Яг толгомтлаа л та энэ чинь бас нэг нэг талаараа хийсвэр юм шиг санагдав. Гэхдээ яг хуу мэдээж л энэ мэрэгжлийн спортоор хичээлж байгаа юм чинь би зүгээр л аим хүсэрдэг болмоор байна. За. За би юу юу зураг хараад тэр газар руугаа би очдөг болмоор байна. Би өргөд хүний оюун бодол уншдаг болчихвол бас. Тэгээ би бас бодоод байна л да. Надад бол нэг тийм элдв янзын хүч хэрэггүй байх гэж бодож байна. Ягаад гэвэл би өөрөө амар хүчтэй учраас хамгийн гол нь яага инээгээд байгаа юм. Хамгийн гол нь зүгээр л одоо юу гэдэг юм бэ те. Жишээгээр яг мэрэгжлийн спорт одоо бүгд спортоор хичээлж байгаа те. Элдв янзын бэрхлэлийн тал ахуулдаг те. Тийм байх юм бол надад өөр гэсэн хүч байдаг учраас нэг тийм хүч юм шаардлагатай. Зүгээр л бэрхлэл гимтлээс холуурхан бидний байлгадаг бол тэгэл бидний өөрсдөө бүгд хүчтэй хүмүүс шүү дээ. Тийм үү. Заавал тийм хүнээс хүч гоох гэдэг шаардлага. Гөө гэсэн. Гоохгүй би л гоохгүй. Заавал гөө гэж. Санхүүгийн бэрттэй болгоод өгөөч гэж. Юу та усанд орж байхдаа биеийнхээ аль хэсгийг угаах дуртай вэ? Би бол сугнаасаа эхэлж угаах дуртай. Яагаад гэвэл өстэй болохоор гоё хөөсөрдیں۔ Тэгэл доош нь хөөсөрнө. Ба загна. Мэдээж бид нар чинь ингээл ихэнх нь бэлтгэлийн дараа л усанд орж байгаа л да тий. Тэгээд хөлс ихтэй байдаг. Нуруунаас эхлээ угаад дуртай. Тэгэхээр яад бол нуруунд маш их хөлс ялгадаг. Тэгээд эндээсээ сайн угаахгүй бол ингээд юм их гарах магадлалтай. Тэгээд би биш л дээ. Гэхдээ бүх хүмүүс тийм байдаг байх гэж бодод. Нуруунаас эхлээ угаад дуртай. Энэ хүзүү өвнөөс доош ер нь гар нуруус гэл угаах дуртай да. Толгоогоо л ухах дуртай да. За ер нь тэгэл толгой уух дуртай. Яг гэвэл нөө толгой байн хүүтүүсээр уугаа сэргийг байвал ер нь бүх зүйл айгуу гоё тийм цоглог үргэлжил өдөржингөө гоё гэдэг. Усанд орох болгондоо хүн толгойг төрүүлж угаадаг. Тэгээ би бол толгойг уух юм шиг дуртай. Наа 80 оных нь гоё. 90 оноор зөөж өгөө. За одоо чинь суулгах нь те. Би сая сууг. За өсгөө суулгач. За Би сургалт одоо би суулгах юм. Аа байж л та. Би суулгах юм шүү дээ. Нилээн том цаас авчлаа шүү манайха уучлаарай. Ямар эртэн ясгүй атлаа булчинлаг бас олон тооны судастай байдаг вэ? Тэр эртэн лугсан зангарч хайрлан дурлцуулж байдаг гэж шүү. Ямар эртэн? Тэндээс хариулъя. За одоо энэ талаас шүү дээ. За. За зүрхлэж ядчих шүү дээ. Хил юм уу да? та зүрхлэж очив. За. Өөрөө хариул. Би Ямар эртэн? Жижигхэн. Булчингуу атлаа юу гэжлээ? Булчингуу. Ясгүй. Атлаа. Ясгүй атлаа. Ясгүй атлаа булчинтай. Ясгүй. Яс. Булчинлаг гэлөө. Тэ булчинлаг. Лугшиж дурлал. За хайрл дурлалыг зүрхэл юм шиг байна да. Энэ бол ямар нэгэн хүний эрхтэн байна. Зүрх. Дандаа л зүрх яваад байгаа юм. Муу шиг юм шүү. Харин бүхэл эргэтэн байж болно шүү. Бүгд л зүрх. Банана юм уу? Банана. За арай арай. Чих юм уу? Арай арай. Оо эрэгтэй шүү дээ. Чих чинь ямар ч яас вэ? Одоо суглаагүй юм байна. Дуусах юм. За сайхнаа суглаарай. Таныг өөрөөсөө ичгэд хүргэж ухаарл хайрлаж байсан туршлагаас хаваалцаж. Хин нэгэн тэг өөрөөсөө ичгэд чамааг одоо өөрөөсөө ичгэд хүргэсэн тийм ухаарл хайрлсан тийм үе байна уу? За буцаах. Тэгэл тэр живээрээ ухаарл шүү дээ. Надад болохоор нэг гайдуутай явж байгаад те таарлж ирсэн нөө бүгд ингээд хилтэй хилтний тийм дутмаг байдал гарч ирсэн. Надаа би 8 дугаар анги төлөөд манай ээж нэг урагшаа Солонгос явсан нэг ажиллаар. Тэгээ би нэг гоё нэг тухайн үед модонд орж исэн нэг гутал малгай залганы хипхоп малгай шүү дээ сарвчтай. Яг ийм малгай авах юм аав шиг зур зургаар сэтгүүл дээр байсан зураг хараад ээж энийг авъя гэж зэгч байгаа байхгүй. Тэгсэн чинь яг манай ээж амьдаа авчирдаг байхгүй. Тэгсэн чинь нэг яг нэг яг нэг зүгээр л энгийн нэг зүгээр энгийн малгай авчирсан байхгүй. Сонирхолгүй. Тэгээ би тэрийг харж анх авчингуудаа шууд голоод хайж исэн байхгүй. Тэгээ тухайн үед яг нэг тухайн үед нэг өөрөө яг нэг гой малгайгаа бодож исэн мөртлөө өөр малгай авчихсан. Тэгээ яг тэрнийхээ дараахан амар иччихсэн юм аа. Ээжийнхээ нөгөө ингээ зориод авчирсан юм энэ бас нэг юу яагаад голоод те миний нүдээр биш өөрийнхөө нүдээр хар захиаг болохоор тэгээ нөгөө тиймэрхүү юм дээрээс амар сүлд нэг харамстай. Би ч зөндөл тийм болсон. Тэгэл хичээл мичээл дэр нэг багш нар загиндэн шүү дээ. Тэгээ юу ч чадахгүй юм. Тэр үед л нэг өөрөөсөө амар иччихсэн. За миний хувьд тавчхан ярьчээ. Тэгэд энэ үйлдэлийг хоёр удаа нэг хүн хэлж ирсэн л да. Нэг нь бол манай их сургуулийн багштай талигалж болцсон. Хатуу би зүгээр дүүсэн. Нэм очргээ багш байдаг. Тэр хүн юу хэлж ирсэн гэхээр би зүгээр их сургуулийн гадаад самар цөмөл зогсож байгаа л самар барьж ирээл өө сайн уу багшаа гэл самар цөмөл цөмхгөөл бохоо аваад шийдсэн. Оног ихгүй. Хогоосоо оног ихгүй. Тэгчээл надтай юм яриад намайг анзаарчсан мэдэхгүй би ч ингээл багштай юм яриад айгүй их спорт юмждэг спорт яриад тэгэл самар цөмөл шидэл онохгүй байгаадсэн чинь. Минийхөө зөв хүн байхын тулд хүний нүднээс далчгсан зөв үйлдэл хийх ёстой гэдэг ингээл. Надад айгүй их тийм амар өөрсөө ичих тийм үйлдэл болж ирсэн. Энэ дараагийн удаа яагаад би бас нэг хүнд хүрэж чадсан л да. Зүгээр санамсаргүйгээр Номин United-ийн фитнесээс гарч ирэл ус уучаал урталт ингээ зогсоолууд энэ чи юу ах гал хогийн сав ингээл хайх гэсэн чинь нэг тэрэгцтэй хүн суудсан байхгүй. Тэгээд тэр тэрэгцтэй хүнийг би дээш нь гаргаж өгчөөд нөгөө сав аваад шидсэн чинь бас хогийн савны хажуу талд хогийн сав онжтойгоо залхуурал. Тэгээ очиод аваад эргээл харсан чинь тэнд зогсоол дээр нь орой ажил тараал хүмүүс чинь машинд сугал явах гэж шүү дээ. Тэгэхэд намайг харж исэн хүмүүс тэгэл би сансргүй тэр хүн тусалж игээл тэрэгцтэй хүнийг оруулж өгөөл дээш нь оруулж өгөөл. Тэгэл хурж ирэл хогийн сав руу хог шижэл буцаач нөгөөдгөө хийгээл. Тэгэл эргээ харсан чинь айгүй олон хүмүүс намайг харж исэн тэгэл. Үйлдэлээр хүн бас тэгэл бусдад үйлдэл төрөл болтгол юм байлээ. Надад тэр энэ үгийг хэлчихсэн тэр нэг багш үүд. Ягаад амар гид бүүн. Энэ ч бас бодох хэрэгтэй байхгүй юм чи хин яаж л хамгийн Нэвтрүүлгийн яг нөгөө оршил хэсэг байж гэж. За та хариулахгүй ч байсан болно. Надад л алгаа. За юу вэ? Яасан чи? Ямар нэгэн чамд ухаар тарилцсан юм байна уу? Бүгдийг марччих. Энэ нэг сонир байгаа шүү. За ерөөхдөө ер нь жоох модохгүй юм ярьчдаг байсан да. Тэрэндээ л олон хүнээс зэмлэл хүрчээсэн да. Тэрнээсээ олж их юм ойлгосон да. За би чинь 10 жилдээ л юм да нэг юунд. Англи нэг яд шүү дээ 10 жил чинь нэг л англи байл орос хэл хуваалцсан мэт шүү дээ. Тэгж яхад л нэг гарч исэн тэрнээс яг нэлээ өөрөөсөө иччихсэн. Бас тэр алдаа маа надад бас аюу их сургамж өгч ирсэн л. Хэрвээ та суглаараас их хэмжээний мөнгө хожвол хамгийн түрүүнд юу хийх вэ гэж юу вэ? Өөрөө сонссон. За хамгийн түрүүнд Одоо хамгаас хайртай өдөө дээрхтэй өсгөж хүмүүс гэж байсан. Ээжигээ л миний уртад онцлол бүх боломжийг ашиглах та. Миний хувьд байна. Тэр өсгөн. Аль явах вэ? Өндөр явчих. Хэдийн хэмжээний дүр юм? Хэдийн хэмжээний ярьж их хэмжээний Их л хэмжээний. За ах トゥ хамаатан саданд бүгдийг зориулнаа. Би бол тэгээ бас гэр бүл. Тэгэл найз нөхөд гэр бүл одоо сайн үсэ шиг тийм юм зарцуулах. Би бол тэр мөнгөө тэг буцаад яаж тийм их дахиад Монголч болсон. Тэгээд гэр бүл зэмүүл хамаатан одоо ингэж. Яасан мөнгө Эхлээ өсгөж зүйтэй. Маш зөв. Шаашаа. Асар хэмжээний мөнгө очиж байгаа. Асар. Берлин компани. Чи асар хэмжээний мөнгө өчөд Берлин компани Берлин. Чи зүгээр бариун iPhone-ыг худалдаж аваа, Apple-ыг худалдаж аваа. Аагийн Гэр бүлтэй зарцуулах та. Би эсвэл нөгөө омоор ингэлтэй бүх мөнгөөр микро бодлоо. За би эхлээд мэдээж гид орж байгаа мөнгө шүү дээ тий. Мэдээж гэр бүлээр зарцуулах яг. Өөртөө зарцуулах хүссэн газар юм. Гэтэ эхлээд яг юу хийх вэ? Мэдээж би чи орж иж байгаа мөнгө чи мэдээж яа. За сайн үсэ. Тий. Сайн үсэ эхлээд зарцуулчаад ингээд үлдсэн мөнгөөр гэтэл их мөнгө байгаа юм шүү дээ. Хоёр нөгөө Тэгсэн чи их хэмжээний мөнгө төгрөг. Хэмжээний Нэр ном уншуулсан дээ шүү. Ер нь бол Их мөнгө олдвол ном уншуулсан цааш. ер нь мөнхийн ус худалдаж авах. За, өсгөө. Та ухаантай царай муутай байхыг сонгох уу? Царайлаг ухаан муутай байхыг сонгох уу? За шууд тэр тэр За, за шууд харилч та. Шууд харилч шүү дээ. За сайхан ахаас өвчөө. Сайхан ахаас өвчөө. За ёо. Би бол хийж юм гэсэн. Чи царайлаг ухаан Царайлаг ухаан муутай ухаан муутай ухаантай царай муутай. Царай муутай ухаалаг байж байгаад ухаанаараа бүх юм шилжиж өгдөг царай муутай болж байна. За тэгэхээр тэр Юу амаа. За. Хамт царай муутай. Тийм л байна шүү. Солонгос ухаанаар юм болж тээ. Ухаанаараа Copy paste. Copy paste. Copy paste. Одоо солонгос Би өөр Энэ угаасаа яг наад царай Манай хүмүүс тэр өстө худлаа ярьсан шүү. За. хүн ерөөсөө өөртөө дутуугаа авдаг гэж байгаа шүү дээ. Угаас ухаан байгаа юм шүү дээ. Ухаан байгаа. Царай нэг. Таны амьдралдаа Хийж байсан хамгийн солиотой зүйл үйлдэл өсгөө. Солиотой. За, өсгөө. Солиотой. Солиотой үйлдэл гэж шүү. Тийм нэгсэн юм байна солиотой. Яг юун солиотой гэхэр юунд орё? Чи яа мод нөгөө чигс дамбал нөгөө шатдаг үдгч юм. Солиотой үйлдэл гэхээр аз Бүр юм солиот биш. Би л тэр Солиот тойвтор үйл ярив. нөгөө Казахстан нэг мангар хоёр өндөр уулнаас нэг уулнаас нэг уулны өндөр амар тороос татсан. Тий. Тэгээ ингээ хамгаалц үжи ингээ явж байгаа. Тэгээ яг ингээ доороос нь хахад явмаар зүгээр юм шиг санагдав. Яг тэгээ нэг хамгаалц. Амар. Тэр бас Солиотой. За. Солиотой үйлдэл баг би хэлсэн шүү дээ. За байх. Байгаа л хөө гэхдээ санахгүй нүү. Галзуу бол. Би бол бүр амар солиот үйлдэл байхгүй ч гэсэн хичээл дараа цүнхээрээ гулгачдаг гэсэн. Цүнхээ доороо тавь. Тэгээд болгоодоо нэг шичрээ тавь. Цоогоо байна. Солиоптор За, яг сансан юм байхгүй байна уу? Гэтэ хаанаас гулгах вэ бацаа? мөс яг ороод дээрээс нурууган гулгаад тэгээд буцаад цүнхээ авсан. Ой, нэр юу гэсэн юм бэ? Нэг солиотой үйлдэл болж исэн юм. MC-д ажилладаг байх нэг Монголоо 5 7 2 7 цахилгаан станцыг нэлээд байдаг шүү дээ. Аа, цахилгаан дамжуулалт агар шонгоо гэдэг шонгуудын төс зурц татчих очиж тэр нөгөө нэг тэр толгуур чинь хин давхар байж нэлээ. Мангар өндөр байж нэлээ. Тэгээ тэр говьч угаас нэг сэлэхээр амар сэлэгдэг. Сэлэгтэй хамгаалт юм гэдэг. Амар юу хүчтэй сэлэгтэй. цохиолгүй. Цохиолгүй байдаг юм. Тас зураалаа гэж байгаа чинь. Тэгэл чиж байгаа одоо нэг жоо сонир баха. За төгсөө. За. За тэгсэн. Би нэг өөрөө л анхны хайр. Таны амьдралдаа гарсан хамгийн зөв шийдвэр. За. За миний хувьд амьдралдаа гарсан хамгийн зөв шийдвэр гэвэл одоо Энэ спортыг сонгож хичээсэн юм да. За байна. Уус энэ спортыг сонгосон. Зарим нь одоо 10 жилийн хүүхдүүд ээж аав дургуй ч юм. Тэгээд бидний эцэг дэмждэг сонголт зөв шийдэл байсан. Би тэгээд Ангаах суснаа бас азтай гэж боддог. Яа. Яагаад юм ч тийм. Тэгээ яагаад Ангаахыг сонгосондоо би зөв шийдвэр хийсэн. За миний хувьд бол бас ялгаахгүй энэ спортыг сонгосон. Аюух дургуурт байсан. Тэгэл ээж эмээ хоёр маань аюух дэмждэг байсан. Чи ер нь бол тухайн нөө хүмүүс социализмын хүмүүс спортоор олж олж тийм сэтгхүү. Би бас адилхан. Copy paste. Copy paste. За би чинь энэ спортыг нэгдүгээрт мэдээж эднийх адил энэ спортыг сонгосондоо баярлж байгаа. Тэгээд энэ спортыг сонгох сонгохдоо энэ клубын компани маань чинь бас адилхан клубын компани сонгоод эх орондоо та бүхэндээ хамтаа хамгийн зөв шийдвэр болсон юм даа гэж байна. Вау. За сүүл. Энд байгаа тамирчтай бас хамгийн царайлаг юм бэ. За. Одоо төсөөлөш Энэ өөр энэ чинь Хамгийн их таалагддаг зүйл чи шүү. Хамгийн царайлаг хамгийн их таалагддаг. Тамирчтаас хэцүү юм. Энд байгаа тамирчтаас. Тэгээд бөөнөрөө сонгочоод нэг нь хэлчих. Нөгөө угаасаа сайхан ах тэгээд хамгийн их таалагддаг нь үзэг. Ямар аим. Гэхдээ гэх жишээний явахгүй. Гэхдээ ийм жишээний явахгүй. Ингэж л хэлэх юм биш. За за за. За бацаа. Юу яа. Танаа надаа. За эхлээд үд одоо өсгөө хэлсэн. За өсгөө өсгөө. За сайхан ахыг гэж боддог. Сайхан ахыг юу таалагддаг вэ? Өсрэлтэн таалагддаг. За. Зөв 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 зөв. За. За төгсөө. Одоо манай энэ дүү таалагддаг. Юу таа. Дүүх юм яах вэ? Тэгээд нөө хор ахтай хор юм байсан шүү дээ. Тэгээд юу хүний гоё өөрийгөө хүлээж авдаг. За миний хувьд бол манай багийнх сайхан ярьж байгаа зүйлтэй зөвлөгөө өгж байгаа дандаа тийм зөв талаас нь ярьдаг. Аль болох болох юм гэлээ тэр талаас нь. Миний хувьд бол одоо хамгийн царайлаг нь сайхан ах гэж бодож байна. Пауз их гоё явж байна. За. Болоо чихнээс авах болоо. Нууцсан бас загвар. За аги. Сайхан юм да. Байгаа байх. Наа чи дурлцаад байгаа. Хажууд нь ойлгох болгоо. За чи би Байна шүү дээ. Одоо чи багч чи баг. За ер нь тэгэл манай багч бүгдээрээ сарина байна шүү дээ. Алахгүй жаа өргөжлөө. Зөв тэр л үнэтэй. Юу манай багийнхаа аюу таалагддаг. Бүгд тэр ухаанаас авах юм. Манай багийн зөвхөн заавал тийм юу хөдөлгөөн хаалт шүү дээ сайхнаа. Ер нь манай багийн бүгдээрээ царайлаг залуучууд шүү дээ надад. За энэ дундаас бол мэдээж манай сайхнаа ялцгүй. Одоо яаж ч гэж юм тий. Сайхан царайлаг залуу байна. Адгийн тэнийг өөрийгөө магтдаг гэсэн гэхдээ би өөрийгөө магтахгүй яах. Яг уур чадвар техник хувь хүнийхээ хувьд таалагддаг шүү. Надад Би нэг үүндээ таалагдж байгаа болохоор бид ч бас нэг хамт баг болох байгаа юм шиг байна. За нэг байлаа. Би сая илээ шүү дээ. Та нар илээ нэг зовдсон шүү дээ. Бичлэг зоосноо. Гэтэ угаасаа манай багийнхан бүгд надад таалагддаг. Би таалдаг. Тэр нэмээ эмэгтэй байсан бол гэж хайртай. Бүгдээрээ таалагддаг. Нэг хамт олон болж байгаа. Баярлалаа. Хайртай шүү. Бүгдээрээ царайлаг. Тэ? Бүгдээрээ Юу тэр царайлаг хойш нэг ихтэй болсон шүү дээ. Би салхаа басаа. Хойш юу юу таалагддаг. Бүгдээрээ царайлаг юу таалагддаг. Тэгэл бүгд л гоё шүү дээ. Бүгд үйлдэл чи хийж байгаа үйлдэл тэрийг үйлдэл нь ч хүртэл таалагдж байна. Тэнийг үйлдэл. Юу яриад байгаа юм бэ? Маа сайхнад бол энэ бид нар манай оюухны жихэн таалагддаг. Юм аа сайн ийм хол бойтой ингэж хүний жихэн гээ. За бараг л долооч юм. Бурхны чигтэй хүмүүс. За за. Асуулт ч маань дуусчих боллоо. Тэгээд спортын мэдээ мэдээллийг Итан Цэгмэнэс.